Зөгийн цэгийн мэн үзүүлж байна. Сайн байцгаана уу? Үзэгчдээ, сонсогчдоо за On and On подкастын шинэ дугаар яг одоо эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаар маань маш гоё орчноос за мэдэрч таашааж бахархаж байгаа ийм сайхан бүтээлүүд дундаас эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн зочин Mayara брендийн үүсгэн байгуулагч, за галтай цогтой үйлдвэрлэгч бүсгүй, үндэсний үйлдвэрлэгч бүсгүй Аз Жаргал өргөцсөн байна. Энэ өдрийн мэнд хүргэе, Азаа. Баярлалаа. Тань ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдрийн бит хоёрын ярих гэж байгаа сэдэв бол тэр чигтээ үндэсний үйлдвэрлэл, тэгээ тэр тусмаа үйлдвэрлэл эрхэлж байгаа эмэгтэй гэдэгт бас их онцлог байгаа тий. Тэгээ дээрэс нь энэ ковидын үед гих мэтчлэн эдгээр сэдвүүдийг хамарч ярих болно. Тэгээ хамгийн эхлээ хоёлаа үндэсний үйлдвэрлэлийг яагаад эрхлэх болсон, тэр дундаа хувцас загварын чиглэлд яагаад энэ ажлыг эхлэх болсон талаас яриагаа эхлэе. 2017 оны 1 сард Америкийн засгийн газрын тэтгэлэг тэнцээд Америк руу 21 өдрийн одоо турш явсан. Тэгээ тэр нь яасан бэ гэхээр дэлхийн 20 улсаас нэг хүнийг сонгосон. Би Монголоо сонгогдсон. Ер нь бол Америк гэдэг улс жижиг дунд үйлдвэрлэлийг яаж хөгжүүлэх юм бэ? Эмэгтэй бизнес эрхлэгчдийг яаж дэмждэг юм бэ гэсэн хөтөлбөр бол байсан. Яг Америкийн жижиг дунд үйлдвэрийг одоо хөгжүүлдэг агентлагаар нь ороод сенатын гишүүдтэй уулзлаа. Гарааны бизнесүүдээ нь уулзлаа, хамтын офисуудаар нь явлаа тий. Тэгээд ингээ явж байгаа гот ерөнхийдөө хүмүүс Монгол гэж улсыг бол ерөнхийдөө мэддэг хүн маш ховор байсан. Намайг ер нь хятадуу гэж асууна. Тэгээ би Монгол гэдэг өөрөө ингэ тайлбарлахаар бас мэдэхгүй. Тэгээ тухайн үед бол надад тийм омгшил төржил байсан л да. Омгшил гэхэд бас хэцүү. Энэ дотор ингэ зураад ярд юм л. Гэхдээ би ингэ Монголоо ингэ мэдүүлж чадахгүй нэг чи ямар хэцүү юм бэ гэх тээ. Тэгээд бүхэл бүтэн ийм том түүхтэй ард түмэн тээ. Тэгээ Монгол улсаа төлөөлөд очсон байдаг тээ. Тэгээ би ерөөсөө тэр 20 21 хоногийн хугацаанд буцаж ирэхдээ би Монголоо сурчлаа, харуулъя. Соёлын бүтээлч үйлдвэрлэл хийгээд ирээд тэгээ байраа зараад бол бизнес авах хийжсэн. Одоо эн чинь бараг 2 3 жил гаруй үйлдвэрлэл явагдаад эхэлсний 2 жил нь ковидтэй үе таарсан. Ер нь яаж одоо энэ ковидын үеийг давж туулж яг үйлдвэрлэл эрхэлж байгаа юм? Ер нь чанга штэ. Маш чанга байгаа. Ер нь яг бүр хөл хорионы үед гэртээ хоолны махгүй ч бол болсон штэ. Ямар ч мөнгөгүй байгаа мөнгөө ер нь бүгдийг шавхал ажилтнах цалин тавиал өөрөө бүр хоолны мөнгөгүй тийм болсон штэ. Сайн нөгөө нэг хятадууд гэдгсэн чинь намайг бас хятадд сурж байхад хятад ч одоо Монголын уг нь бол тий хөрш улс шүү дээ. Тэгэхэд хятадууд нь өөрсдөө монголчууд юм гэдэггүй бүр маш гайхдаг гэсэн. Чи нэг манаа нэг өөр Монголоос л ирсэн бол одоо тий арай өөр хэлээр яриад байгаа юм чи гээд. Тэгэхээр одоо бүр ингээл нэрээ нөгөө Азаад яг төржсэн сэтгэл надаас төржсэн л та. Тэгээд одоо бол ингээд Азаагийн хийчихсэн байгаа энэ олон гоё бүтээлүүдийг харахаар одоо нэр үнэхээр л Монгол гэдэг тэр түүх уламжлалыг бас гаргаад ирчихсэн тий. Тэгээд ихэнх бүтээлүүд дээр ялангуяа одоо Mayara брендийн нүүр царайн дээр хатад харагдчихээн тий. Энийний хоёлаа онцлогийг ярил л да. Анх би өөрөө эмэгтэй хүн тэгээд яг Mayara-г хийхээ өмнө ч гэсэн би нөгөө entrepreneur сэтгэлгээг Монголд хөгжүүлэхийн тулд entrepreneur сэтгэлгээтэй эмэгтэйчүүд бий болгох хотлыг одоо үүсгэхийн тулд тийм NGO одоо төрийн бас байгууллага санаачлаад найз охинтойгоо явж байсан. Тэр утгаараа эмэгтэй хүн эмэгтэй хүнээ хайрладаг, хүндэлдэг, бие биенээ дэмждэг байх их чухал юм байна. Ер нь бол манай Монголын эдийн засаг одоо аж ахуй амьдрал, үйлдвэрлэл ер нь бол эмэгтэйчүүдийн нуруунд дээр бол явж байдаг. Тэр утгаараа би эмэгтэй хүн өөртөө ихтэй байх, тэр гал тогтоо байх байдал нь илүү бадраа. Одоо эмэгтэй хүний өөрөө хатан байлгаа гэж бодож байгаа байхгүй. Яагаад хатантаа гэж дууддаг байсан гэхээр хат сууж ухаан нэмсэн эмэгтэй л хатан гэхээс биш нэг хүнд ноёнтой суусан хүнийг хатан гэдэггүй. Одоо нөхөр одоо эр хүн эхнэрээ хатантаа гэж дуудаж болно. Ер бол тэр хат суусан эмэгтэй хүнийг л хатантаа гэж буюу авгаалж дуудаж байгаа нэр юм билээ. Тэгээ тэр утгаараа анхны бүтээлүүд ерөнхийдөө бол би өөрөө жоохон феминист зантай. Тэгээд хатангуудыг бол анх зурж одоо бүтээл болгосон. Тэгтээ тэр эмэгтэйчүүдийг ингээд зурхтаа би өөрөө төсөөлнө л дөө. За би ямар бэлэгдэлтэй эмэгтэй зурх гээд байгаа вэ? Хүнд ямар мессеж өгөх гээд байгаа вэ? За энэ ингээд бурхны тэг аргаар зурна. Яг л эмэгтэй хүн ч өөрөө бурхан тий сэтгэл нь цагаан байх хэвээр. Тэг ингээд бодол санаа зэгцтэй байх хэвээр гэдэг ч юм уу. За тэгээ ард нь зурж байгаа ихээ тэр хүмүүс зүүсгэл бүгдийг одоо мөсийн угсаатан судлалын танхимаас ч юм эсвэл дулуумугаан бэлэгдэл сэтгэлгээний номноос ч гэдэм үү те. Эсвэл археологийн судалгаан дээр суурлаад тэр толгоон дээр зүүж байгаа зүйл чимэглэлийн хүртэл яг байх ёстой журмаар нь зурдаг. Зохиогч эрэхтэй нь зураг худалдаж авч болох хийдэг юм байгаад байгаа. А гэтээ одоо ингээ харангууд хүмүүс бол одоо нэг юм тренд үүсчлээ шүү дээ, тий. Хаа хамаагүй ингээл нэг хэвлэлтэй хувцлал одоо Монгол гэж ойлгодог. Одоо ямар ч гарал үүсэл байхгүй хүн болгон хятад ингээ юм хэлж ирэнгүүтээ Монголд үйлдвэрлэв гэж зардаг, тий. Нэг литрийн цүнхэнтэй хэвлэлтэй юмнууд энэ тэндгүү гудамжаар дүүрэн хатантаа цүнх. Тэгээд одоо наран туул дээр бөмбөр дээр бараг одоо захын түүцэнд баг зарах гэж байгаа байхгүй. Тэг юмны ингээ нэг утга учир мөн чанар гэдэг нь одоо өөрөө ингээ нэг юм ийм болчоор утгагүй болчиход байгаа байхгүй. Тий. Тэгээд тэрэн дээр бол жоохон эмзэгж явж байгаа. Би одоо манай бүтээлүүд чинь ингээ гарахын тулд баралж би ч одоо өөрөө 2 3 сар юм уншин, зураг 2 3 сар зуруулна, бүтээлээ бас гаргах гэж 40 сар үйлдвэрлэн, тий. Тэгээ ингээ гаргаж байгаа юм хин нэгэн дурын хүн хятад ингээ юм хэлгээл орж ирэл, тий. Ямар ч одоо утга байхгүй хатан гэсэн үг шүү дээ, эмгтэй ч юм уу, тий. Эсвэл ингээ бид нар ингээ оюуны өмчөөр ингээ баталгаажсан патенттай юм уу хийчихэд байгаа чинь дуурайгаад юм хийгээд идэх ч юм уу. Оюуны өмч зөрчөөд идэх ч юм уу, тий. Ийм асуудлууд бол байгаад байгаа. Одоо өчигдөр л өчигдөр манай дүү над руу скриншот хийгээл явуулсан байсан. Бас хэд хоногийн өмнө манай нэг найз охин бас скриншот хийгээ явуулсан. Танаа амиг ингээд байна. Одоо яг танаа хатныг дуурайч яг дуурайгаад бүр яг. Тэгэхээр одоо энэ жишээ нь ингээд энэ хаттуудад патент байдаггүй юу? Манайх бол өөрөө дандаа оюуны өмчийн одоо манай лого оюуны өмчтэй. Аа патент авцсан. Энэ зургнууд бүгд оюуны өмчтэй бүртгэлтэй. Дандаа тэгж явдаг. Ковидын хүнд үеийг бараг л даван туулж штэ, тий. Ер нь одоо эдийн засгийн үйлдвэрлэх салбарууд арай даван туулаагүй байна уу? Дуулаагүй, туулж амжаагүй. Бид нар ч одоо маш их өртөө байгаа. Аа тэгээ 6 сарын 31-нд бадар бид нар баргалж энэ дэлгүүрийн талбайг сулж өгөх байхаа. Тэгээ ер нь тийм шийдвэр төрсөн. Борлуулалт байхгүй. Бүтэн 2 жил ковидд бид нар бол одоо яаж байгаа штэ. Хөл хориотой, борлуулалт байхгүй. Одоо бид нар бол маш их хэмжээний одоо хувь нь бидний одоо дотоодын зах зээлээсээ илүү экспортод чиглэсэн, жуулчдад чиглэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэнгүүд нөө гадагшаа дотор чи явж байгаа хүний урсгал 2 жил байхгүй, жуулчд байхгүй. За тэгээд ер нь бол ийм хөл хориогоор хүн яаж хувцас авч өмсөх вэ? Хаана өмсөх вэ, тэ гэдэг утгаараа. Гэтэл энэ хувцас үйлдвэрлэлийн салбар чи өөрөө 15 мянга орчим эмэгтэй одоо за 15 мянган хүн гэж байна. Тэрний нэг 95 6% нь эмэгтэй байхгүй юу? За түүний хэдэн хувь нь хүртлээс эмэгтэй байх вэ, тэ? Маш олон эмэгтэйчүүдийг ажлын байраар хангаж байгаа. Гэртээ юм оёод өнөөдөр талхныхаа мөнгийг олдог ч гэсэн ээж нар байгаа. Эдгээр маш олон хүмүүс ер нь бол маш хэцүү байдалд орсон. Ийм гэж байгаа байхгүй. Ер нь ингээд үйлдвэрлэл эрхлэн. За одоо худалдаа бол бас харьцангуй арай гайгүй бах те, юм авлаа. Тэгээд өөрийнхөө өртөг зардлыг шингээгээ зарлаа. Үйлдвэрлэлийн салбар тэгээд дээр нь эмэгтэй хүн яг энийг ажилуулахад ер нь арай хэцүү байдгүй. Хүүсийн тал дээр ялангуяа. Би бол нэг яг цаад мөн чанараар нь ойлгох юм бол хэцүү л дээ. Аа яагаад тэгэхээр эмэгтэй хүн чинь одоо байглаасаа нөхөө үрждэг, те, төрдөг, хүүхдээ одоо өсгөж хүмүүжүүлнэ, хүн болгоно, нөхрөө халамжлан хайрлана гэд маш их цаг тэр гэр бүлдээ зарцуулж чаддаг. А бизнес дээр ч юм уу, өөр дээр ч юм уу, те, одоо энэ дээр цаг зарцуулах гэдэг хувийн амьдрал нь хэцүү байдаг гэж ер нь бол маш олон бизнес гэдэг эмэгтэй найзууд бол хэлж ирсэн. А би бол ганц би нөхөр байхгүй, хүүхэд байхгүй. А тэгээд ингээ нөгөө талын нөгөө найзуудын нүдээр болохоор ганц би байгаа хүн илүү одоо болд зүгээр юм илүү амар юм шиг яриад идэг. А гэтэл надад чинь зовлон жаргалаа ярих хүн байхгүй, нэг хадаас хадаад хүн байхгүй. Өөрөө тэгэл тэр 100 айл дээр чинь шуудаа үүрэл энэ засвар масвар бүх юм өөрөө зохион байгуулаад явна. А тэр утгаараа бас хэцүү. А гэтээ би бол ингэж боддог л доо. Хэцүү ч гэсэн гэтээ эндээс олж авдаг тэр мэдрэмж нь, тэр олж авч байгаа хүрээлэл, тэгээд тэр нэг юм үнц нь илүү том. Аа юу гэж хэлэх юм бэ? Одоо би нэг юм ямар ч хүнтэй сууйлаа. За магадгүй би нэг юм баян ч юм уу хүнтэй суудсан байлаа гэж бодъё л да, тий. Тэгэхэд надад тэр ирэх үнц нь бол одоо энэ шиг тийм амттай биш гэсэн үг байхгүй юу? Би тэр өмсөх хувцас гайхуулаад үнэтэй брендийн зүгээ хинт гайхуулах юм би, тий. Гэтэл надад одоо би зов зовж өөрөө ингэ бүтээсэн миний энэ ертөнцтэй ингээд нэг юм хідэн эмгтээчүүдээр ингээ нийлээ бид нар ингээд хийсэн цүнх хідэн төрний үнэтэй байсан ч тэр үнэтэй брендийн цүнх биш ч гэсэн өнөөдөр би тэрийг нүүр бардам үүрээд гудамжаар явж чаддаг байхгүй. Тэр цүнхийг бүтээхдээ би давхар өөрийгөө бүтээж байгаа, тий. Энд чи маш их зүйл сурдаг, маш их алдна, асраг сэтгэлийн хатыг олж авч яадаг, тий. Юм хийх болгонд одоо хүний ингээ харах өнцөг өөрчлөгдөж яадаг, хүний зовлонг ойлгож сурна. Тэгээ өөрөө бас өөр болдог, бүр үнэхээр өөр болдог. Би одоо яг энэ бизнесийг 2018 оны 4 сард аль биесны компани болсон. А тэгтээ нэг тэрний өмнө 2 3 сар туршилтын бүтээгдэхүүн бол хийгээд явж байсан. Тэгээ одоо ингээд бодох юм бол би чинь 3 жил гарна л 2 сар, 3 жил 2 сар л энэ юм хийж байгаа шүү дээ. Тэгээ ингээд бодоход энэ хугацаанд бол миний ертөнцийг үзэх үзэл, тий. Байр байдал бол бүр маш их өөрчлөгдсөн. Тэгэхээр үйлдвэрлэл хийнэ гэдэг маань давхар хүн өөрийгөө бүтээж идэг юм болов уу гэж бодсон. Түрүү анх нөгөө үйлдвэрлэлээ эхлэхдээ байраа зараад эхэлсэн гэж ярьжсэн тий. За тэгээд бүр ковидын үед баг хэдэн сар ч үлээ үйлдвэрлэхээ байранд амьдарч исэн гэж ярьжсэн тий. Ер нь яг өнөөдрийн хүртэл юу юуг даван туулваа? Маяара брендтэй хамтаа за. Би ер нь бол нэлээд юм туулсан. Одоо зарим нь ярихаар хэцүү байдгийн, зарим нь ч одоо энэ нь ямар хачуу хүн байдаг гэж боддог байх. Шуналтай мүү гэдэг нэг тэр амар шуналтай бол биш. Гэтэ яалчгүй л амьдралд бол мөнгө хэрэгтэй болдог. Намайг ямар ингээ аваа явчих нь хүр байгаа биш те. Би чинь ээж аавтай дүүтэй те, хамт хамт олонтой хүн, хариуцлага үр зүүн чинь яаж илүү мөнгө олохоо л бодно шүү дээ те. Гадаа гарч ир дотор олж ийм болоол те. Ингээ явна. Нилээн олон мөнгөний хүсвэртэй орлоготой байх гэж их боддог, төлөвлөдөг. Тэгээд тэрний амжилттай болох нь ч байна, болохгүй ч байна, унах нь ч байна. Тэгээд би энэ Маярагийн хажуугаар бас тендерийн сургалт өгдөг, тендерийн баримт жижиг боловсруулдаг. Тийм ажил хийдэг. Яг ковидын өмнө бас нэг франчайз оруулж ирсэн. Тэгээд тэр маань дампуурчлаа. Ямар франчайз? Хүмүүн мол дээр 200 хэдэн метр квадрат дэлгүүр нээсэн. Хятадын франчайз. Тэгээд тэр хятад компанид хувц загвар. Юу гэж ярьсан бэ гэхээр тэд нар бол олон улс руу гарч байгаа франчайз учраас түүгээд материалаа боломж үнээр авчин те. Яг ингээд тэдний нийлүүлэлтийн үнээр нь авчих надад бол аюу давуу тал үүсэж байгаа. Overseas буюу нөгөө өөр орнууд тэд нар бас нөгөө салбар нэгж хятадтай 2500 салбартай. Тэр утгаар би Монголынхаа энэ дизайнуудыг өөрийнхөө юмнуудыг бас тийшээ нийлүүлэх бас юм юм хэрэгжсэн. Тэгээд яг 19 оны 10 сард нээсэн. Тэгэл ерөөсөө 3-4 сар ажиллаад хятад ковид гараал хятад ч тэр чигээр локдаун болж байгаа шүү дээ. Үйлдвэр мүлдвэр бүх юм ажиллахгүй 4-5 сар болчихж байгаа байхгүй. Тэгээ тэр үед манай Монголд ингээд хэвэн байгаад идэг. Ямар ч улирлын чанартай бараа авч чадахгүй. Тэр нөхцөл байдлыг ойлгохгүй, түрээс зогсохгүй, түрээс нь 10 хэдэн сая байсан. Тэгэл ерөөсөө байсан бүх мөнгө оруулсан байсан. Тэгэл бас ковид боллоо. Тий. Тэгээд ер нь миний бас хийх гэжээс хэд хэд юмнууд бол фейлдсэн. Тий. Гэхдээ яг одоо бурхан тэнгэр гэж байдаг бол дааж чадах ачааг л өгч байгаа гэж бодож байгаа. Энэс илүү дааж чадна л гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд ард нь гарнаа болох л ах гэж боддог шүү дээ. За фейлдээд үдцсэн байна. Бас ард нь нэгийгээ аваад гарчихсан байна. Ковидоос ер нь авсан хичээл юу вэ? Амар хичээл авсан. Ковид багшаас гэдэг байгаа шүү дээ. Энд чинь их юу юм бэ? Яг нөгөө махгүй болоод гэртээ хүн чинь бас их юм бодд юм билээ шүү дээ. Тэгэл хүмүүс чи яг нөгөө гэртээ ингээл хүнсээ базаачаал стори хийгээл амар хоол лаг хоол хийгээл тий. Карантины үе. Карантины үе юм лаг хоол ид ямар ч их мөнгөтэй юм тий. Би бүр өөртөө гутраад бүр яриачтай чи ингээ гэртээ мах авах мөнгөгүй тий. Би бүр үнэхээр гутарсан. Би юуны төлөө амьдрсан юм бэ тий. Тэгэл олж байгаа мөнгөний ингээ 70 80% дандаа ингээ түрээсэнд явдаг тий. Цалинд явдаг, татварт явдаг. Тэгээд зээлэнд явдаг. Тэгээ өөр дөр ингээд жоох мөнгө үлдэнгүүт эргэлтийн хөрөнгө болоод нөгөөтг нь эсвэл тоног хөрөмжөө нэмэл явцдаг. Тэгээ яг тулсан газар дээр нэг 14 хоног амьдрах мөнгө надад байхгүй шүү дээ. Би ер нь юуны төлөө амьдарч ирсэн үгүй юм бэ гэсэлээр унаад бүр амьдралын зорилгоо ойлгохоо болоод паникнд ороо уйлж муулаад би амар хэцүүсэн шүү дээ. Тэгээд өөр дөрөө нэг хэсэг ажиллаад одоо арай гайгүй болж эхэлж байна. Одоо ер нь бол өөрийгөө жоохон уучлая, татгшоогоо жоохон өнгөйж харъя, өөртөө жоохон ажиллая гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол өнгөрсөн хугацаанд хитрхи их өөрийгөө шахаж ажилласан байна. Тэгээд өөрийгөө их ядраацсан байна. Одоо бусдыг л бодож ингэж байснаас өөрийгөө хизээж бодож байгаагүй юм байна. Асар их бие муудсан байна, тархлааны систем унсан, нуруу мурууны асуудалтай болсон байна, тий. Тэгээд ер нь яг өөрийгөө л илүү жоохон бодъё гэж бодлоо. Тэгээд бас юм ингэж баялаг бүтээн гэдэг чинь бас дан ингэж нөгөө амар хөдөлмөрлөх биш юм байна л да. Би ямар потенциалтай хүн бэлээ те. Тэрийг бас илүү одоо тэрэн дээр ажиллах яг ухаалгаар хөдөлмөрлөх нь шүү дээ те. Тийм тэгж бодсон. Тэгээд яг ковид гэдэг зүйл бол одоо сэтгэл хөөрөл гэж яаж хизээ яаж хардгийг л харууллаа л да. Тэгээд тэгэхээр ер нь бол альва зүйл жоохон улс уртай те, тооцоололтой байх хэрэгтэй юм байна. Хүмүүс чинь зарим хүмүүс ингэ тооцож ийн гэдээ хар хөдөлдөггүй хүмүүс байдаг ч та тооцоол гэдэг. Би бол ерөнхийдөө нэг юм том зургаар нь харж агаад жоохон бас мэдрэмжэндээ амар итгэдэг байхгүй. Тэгэл тэр л одоо яалчгүй юм давгчгүй өцөн зүйл гэж бол байдгийн байна. Одоо ийм өвчин зовлон гэдэг чинь бол маш хэцүү юм байна тий. Чамд мянга хүсэл зориг тий. Одоо авахал самбаа тэсвэр төвчээр байгаад чи гадны нөлөөг бол яаж даван туулж чаддгүй юм байна тий. Зогсох үедээ зогсож чадаа гэд. Яг одоо байгаад амьдр сур гэдгийг бол ойлгуулсан тийм. Тэгээд ер нь яах вэ? Ойлгосон. Одоо тэгээд жоохон стресстэй, нойргүйдэлтэй. Өглөө 4 мөрөг эсэрчдэг, 5 эсэрчдэг. Унтж чадахгүй тэгэл Энэ болгоно жоохон засгаал ингээ байж байгаа. Одоо маш олон газрууд хаалгаа хаасан шүү дээ. Хаалгаа хаагүй үлдсэн брэндүүд бол ер нь цаашдаа бизнесийн ямар нэг давлгаа шуурганд бол ер нь нэлээд ажирхааргүй гайгүй шанц төлгөөд нь одоо үлдсэн байна гэж ер нь бодоод байгаа шүү дээ. Бусдаас ер нь юугаараа ялгараад хэрэглэгчид танаа юуг илүү таашааж үзээд өнөөдөр хүртэл амжилттай явж байна. Бид нар яг ковидын үеэр яг хаах шахсан л та. Тэгээд гадагшаа жоох юм гаргадаг байсан тул таараа гайгүй. Бас сайн үлдсэн. Тэгээд манайх болохоор би бас ихтэй бас жоон буруу тактик барьсан билээ. Анханасаа хэрэглэгчтэй сонгохдоо би ч өөрөө дундаж орлоготой дунджиж хүн байхгүй юу? Тэг яг тийм хүмүүстэй зориулаад бүтээгдэхүүн хийсэн. Яг ийм миний одоо насны дундаж юм орлоготой эмэгтэйчүүд ерөнхийдөө юм брэнд жоон хөөх дуртай юм байна. Шошгоны хүмүүс гэсэн үг байхгүй юу? Тэгээд тэрэн дээр би жоохон алдчихлаа гэж бодоод байгаа. Niche market юу илүү нөгөө баячуудын хэрэглэл рүү орсон бол бас арай нэг өөр сонголт байхсан байх. Эсвэл масс үйлдвэрлэл байсан бол арай өөр байхсан байх гэж бодоод байгаа. Яг манай энэ дунд бол бас бүгдээрээ л зээлтэй, лизингтэй, байр машины лизингтэй тий. Тэгээ нэг жоохон мөнгө болохоор нэг чанартай аим үнэтэй брендийн гац юм авдаг ч юм уу. Мэдхгүй л та тэгээ хүн хүний судалгаа бол өөр гарсан л та. Монголоос ер нь юм авдаггүй гэж мэгээлдэг юм билээ. Ер нь бол Монголоос бараг юм авдаг, авч үзээгүй ч гэж шиг. Би ер нь нөгөө манай хаяг судалгаа авдаг хэрэглэгчдээс. Тэгээ би нөгөө дундаж одоо орлоготой хэрэглэгчтэй бариад авсан жоохон бас бурууд штэ гэж бодсон. Ковидын үеийн шуурганд бол дундаж орлогынхан бол маш их хүртлөө штэ. Масс бол угаасаа тэгэл хэцүү ш бүр бас хэцүү юм чинь бүр хэцүү болчихсон штэ. Манай дундынхан бол тэгээд бас хэцүү рүү орцсон. Тэгээ ер нь хүмүүсээс ингээд сонсож байхад бол чанарыг бол маш одоо бүр номер 1 манай дээр ярьдаг. Хоёрдугаарт манай нөгөө бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн утга учир мөн чанарыг ойлгоцсон хүмүүс ингээд хүнд авахтаа, бэлгэлэхдээ бүр ингээд хамгийн хайртай, хамгийн бүр энэ хүндэл нэг ингэсэн гэж боддог хүнд авдаг гэж бол ярьдаг. Тэгээд тэрийг ингээд сонсохоор гоё байдаг л та. Би нэг өөрөө бүтээгдэхүүн нөгөө заримдаа дэлгүүр дээр байдаг хүмүүс ингээд орж ирэхэд би ингээд бүгдийг нь ярьж өгдөг байхгүй. За үсний уут гэдэг чи ийм, тэдгэр зуунаас үүсэлтэй яагаад хэд хэрэгэлдэг байсан, энэ зураг ийм учиртай, видеоны ийм, за энэ хатан чи ийм шүү, Монголын ноц өвчин дээр ингэж гардгийг бид нар ер нь ийм юм бодоод бэлэгдээд явж явах хэрэгтэй. Хүн амны бэлгээс сашны бэлэг гэж ярьдаг те, хүнд юм өгтөө хүртэл амьтай сүнслэг юм өгчээ гэл ингээ юм аюу тайлбарладаг болохоор хүмүүс утга бэлэгдэл тэр мөн чанарт нь болж ер нь бол авдаг. Хоёрдугаарт ер нь бол ихнийх чанар юм билээ. Хоёрдугаарт тэр мөн чанар утга бэлэгдэлт нь болдог. Гуравдугаарт материал. Ингэж бол авдаг. Манайх ер нь бол байнга тогтмол судалгаа явуулдаг. Тэгээ тэр хүмүүсийн тэгж яг судалгаан дээр хардаг. Тэгээд нөгөө нэг дөрөвт нь болохоор зэрэг ер нь жоо этно стилийнх гэж бол ярьдаг л да. Нөгөө хэтэрхий амар Монгол бол биш. Жохон юм орчин үеиг тийм загварлаг жоохон нөгөө бүх Монголыг монголоор ингээд зодоод нүдэд хийчихгүй жоохон өөрчлөлт загварлаг болгочдөг. Тэгээ бүх үед өмсөх боломжтой гэж ярьдаг. Тийм тэрүүгээр л ялгарч байгаа да. Одоо бид нэр цагаан сар ч юм уу наадмаар зөвхөн монгол хувцас ер нь өмсгөө болчлоо шүү дээ. Тэг хүмүүс аль болохоор нэг юм жижигхэн деталь орсон монгол хувцас өмсчүүл тэрүүгээрээ ингээд нэг юм гоё омгорхол. Одоо жишээ нь би жишээ нь ингээд эндээ нэг юм монгол захтай юм өмсчүүл тэр өдрөө за одоо би чинь монгол хувцас өмсчөө тий одоо машин зам гарахтаа ч гэсэн нэг соёлтой гарч ич гэдэг юм нэг хог хаяхгүй ич гэдэг юм нэг хүнд нэг тийм цаанаасаа сэтгэгдэл төрдөг шүү дээ тий. Яалч үтгдэг. Ялангуяа одоо үндэсний хувцас өмсөөл одоо би нэг үснийхээ гэр мэрийг ингээд зүгэл явангуут чинь ир юмгүй лифтэнд ингээ баг өсмөс барьж ингээ энэ баг ингээ баяр нэг хүн намайг бүр ингээ энийг барьж үзээд чи өглөө номсон харваач юу гэл тэгэхгүй гэр үгүй хаа гэсэн чинь чи уяа чи юм уу тэр нь үгүй хаа чи ийм юм учиртай гэсэн чи бүр айгүй юм бодоод нөгөө хаа чи өө их нэртэй авч өгмөр юм бэ ямар монголчууд чи ямар одоо юм утга бэлэгдлээ юм одоо мөн чанарыг ингэж ярьж хэрэгэлдэг байсан ард түмэн юм бэ гэх тий. Тэгээ ингээд ер нь монгол юм хэрэглээд ингээд заашчаараа өмсөд ингээд явж байхаар баарамт ч гэсэн бүр ингээ айгүй тийм юу өгдөн шүү дээ. Одоо бадрангуй. Тэгээ манай бас нөгөө юм хэрэглээд баар саунд орсон хүүхнүүдийн юу чатар ирдэг байхгүй. Өсний даруулга зүгэлээл гэн подолкон дээр ингээ өсний уут зүгөөд орлоо гэл гэн ер нь бол цэвэр өчмтгөө монгол эмэгтэй хүн ямар үдийг л харууллаа гэл хүмүүс чи янз янз зэрэг. Ер нь тэгээд нөгөө монгол юм өмсчгөр чи хүн яг нөгөө мөн чанарлага ойрчдөг юм шиг байна. Нөгөө уг руугаа үндэс рүүгээ ойртоод ирэхээр хүн тэгж нэг юм ёс бус тэгээ зам бас гарахгүй юм байгаад идэв юм шиг санагдсан. Бид хоёр сая айгүй хөсний уутны талаар ярьлаа шүү дээ. Өсний уут, гэр гэдэг юм уу одоо яг юу гэдгийг. Маш их үн цэнтэй цаана утга учиртайг ярьлаа. Ер нь яг ямар утга учиртай юм бэ? Одоо жишээ нь энгийн хувцсан дээр би жишээ нь зүгээ явж болох уу? Болно шүү дээ. Энэ ингэдэм байх. Манай монголч нэг 20 гаруй нөгөө одоо ястан гэж ярьсан шүү дээ тий. Ястангуудтай тэгээд тэр болгоны өмсгөл зүвсгэл хэрэг одоо хэрэглэл одоо тий аль одоо өндөрлөг уус нутгаар байгаасаа ахвал одоо нөгөө Хоолойны бүтцэн аялгын хүртэл өөр тий. Тийм байна. Аа тэгээд тэр утгаараа нөгөө одоо тэр баруун аймаг руу болохоор зэрэг арай өөрөөр ирдэг ч юм уу. Тэгээ Төвийн аймгаар Төвийн нутгаар арай өөрөөр ирж ирдэг юм уу те. Үсний уут гэж ярьдаг юм байна, шивэргэл гэж ярьдаг юм байна, туйв гэж ярьдаг юм байна. Уут одоо гэр гэж бас ярьдаг. Надад бол үсний гэр гэж ярьчвал их дөхөм санагдаад байгаа юм. Яагаад тэгэхээр эн чинь үсээ дотор нь хийгээл үсээ дотор нь амьдруулж байгаа болохоор баг үсцэн амьдрдаг гэр гэхээр те. Тэгээ яагаад энийг зүүдэг байсан бэ гэхээр одоо чи ингээ үсээ шүлжсэн байгаа юм чи ингээд одоо үсээ дотор нь хийгээд тэгээд энүүгээр товчилчин гэсэн үг байхгүй юу? Тэгээд нөгөө яагаад ингэдэг байсан бэ гэхээр түүхийн археологийн судалгаагаар бол монголчууд 3 дугаар зуунаас үсэндээ юм үсэн уут хэрэлдэг байсан юм байна. А яагаад тэгдэг байсан бэ гэхээр зэрэг нэгдүгээрт нөгөө identity буюу одоо үндэсний ялгарл гэж бас байна. Тэгээд дээрэс нь хүнтэй суусан эмэгтэй хүн үсээ хоёр хуваагаад шүлжээд үсний уутанд хийдэг. А тэгэхээр хүн гаднаас нь хараад өө энэ хүн чинь хүнтэй суусан хүн юм биш гэж мэддэг. А бас нөгөө төгөр тухайн үед одоо бөө мөргөл шашин их хүчтэй байсан учраас хүний үс бол нөгөө бүх сансраас мэдээлэл авдаг амьтны удмын мэдээллийг хадгалж идэг гэдэг утгаараа үснийхээ сэвийг нь тэнд хайдаггүй. Үсээ гадны итгэхэд даалтахаас хамгаалж үсээ мууданд хийдэг байсан байх нь. Тэгээ нүүдэлж авах соёлтой учраас одоо үс одоо гадаа одоо гимтэхтэй хоол хүнсэнд орохоос хамгаалаад юм уутанд хийдэг. Ийм учиртай байсан юм бэл. Нэрийн бооц. Нэрийн юм байна. Тэгээ одоо бол гоё харагдах нь шүү дээ, тий? Хувцсан дээр ингэсэн явж байгаа. Одоо чи ингээл харангуй чи гоё шал өөрчлөсөн. Ингээ ортостой хөг шиг болчихжээ. Тийм байна, тийм байна. Би түрүүн Азагийн ярианаас бодож ил анх бизнесээ эхлэхэд инглээ тэглээ гэд. Одоо магадгүй энэ ковидын үед ч гэсэн маш олон хүмүүс тий гэртээ ганц оёлын машинтай эсвэл одоо юу гэдгийг гарын урд үтэй ч юм уу маш олон эмэгтэйчүүд бас ингээд үйлдвэрлэл эрхлэхгээ явж байгаа. Ер нь одоо үйлдвэрлэл эрхлэхэд юунаас эхлэх ёстой юм? Ойролцоогоор за одоо Аза өөрийнхөө салбар дээр ярих юм бол нэг хувцас тий хувцас үйлдвэрлэл дээр ярих юм бол хичнээн төгрөгийн мөнгө санхүүтэй байх ёстой. Ер нь ямар ямар юмнуудыг бэлтгэсэн байвал зүгээр юм бэ? Ер нь бизнес хийхэд бол хүмүүс ингээл ганц соёлын машинтай ч юм уу эсвэл нэг юм холбоод очиж болоод болчин гэж бодоод байдаг. Энэ бол биш. Энэ бол маш их одоо төсвөр дэвжээр сахилах бат тэр алсын хараа торгон мэдрэмжтэй тэр боломж ашиглаж чаддаг байдал овсгоо самбаа олон зүйл шаардна. За мэдээж ганц хүн бол үнэхээр хэцүү туйлддаг. Үнэхээр ядарч байна. Тэгэхээр ер нь бол баг гэж бодоо. Гэтэ нөгөө яг үйлдвэрлэлийн ийм төвшөнд бол гайгүй л да. Бүр том стратегийн төвшөнд одоо өрсөлдөж ч гэдэм үү, экспортын чиглэлийг ч гэдэм үү те. За үнэхээр бүр том амбицтай бол энэ дээр баг амар чухал, маш чухал. За яг ямар салбарын бизнес гэдгээс л хамаарна шүү дээ. Яг мэрэгжлийн бүр давуу талтай. Би ч нүү яг энэ салбарын хүн биш шүү дээ. Бизнесийн чиглэлийн хүн баггүй юу? Тэнгүүдээ гинт хувц салбар руу орсон, мэдгүй чадахгүй олон юм байдаг. Тэг би ажлынхнаас асуудаг байхгүй. Үнэхээр мэдгүй надад ингээ зааж өгөөрэй гэдээ ажлынхаа ингээд уян хүм ойдог мойдог хүмүүсээс асуун тий. Заавар зөвлөгөө аавн тэд нар чинь надад заана тий. Зааж ирэхээр би бас юм хүм оёод суухгүй тий. Тэгээ цаг хугацаагаа мэдрэх гэж юм байна. Ер нь бол одоо хүн нөгөө гинт ингээл бизнес санаа төрдөг ч юм уу эсвэл нэг ингээл нэг ийм л юм ч бол яг алах гад юм ч юм уу гэл хүн чинь нэг ёнк гэл орно шүү дээ тий. Тэнгүүд нэг сэтгэлийн дуудлагандаа итгээд ч юм уу ингээ хийчдэг. Тэг ямар судалгаа байхгүй тий. А тэгээд нөгөө цаг хугацаагаа мэдрэхгүй, нөхцөл байдлаа ойлгохгүй бас хийхээр өөрийгөө бол өөрөөл бусдыг их зовоодаг. Өөрийгөө ингээд нөгөө нөхрөө унгаачдаг. Тэгэхээр ер нь юу цаг хугацаагаа мэдрэх их чухал юм байлээ. Тий. Ер нь бол тэгээд тууштай төсвөр төвчээртэй сахилга баттай л байх хэрэгтэй тий. Тэгээ өөрийгөө яг нөгөө мэдхгүй гэдгийг ойлгодог, мэддэг байх нь их чухал. Энэ чинь хийгээ явж байхад мэдхгүй маш их юм гарна шүү дээ. Одоо бид нар бол товчны чанар ч мэдэхгүй шүү дээ. Яасан дээр утасны чанар ч мэдэхгүй. Материалын бүтэц те энэ эдийн засгийн нөхцөл байдал, савлгаа энэ болгон чи ойлгоно, мэдэрнэ гэдэг маань энийг л сайн цэнэглэх хэрэгтэй. Энийг л сайн хөгжүүлэх хэрэгтэй болж байна. Манай одоо энэ бүх түүхийд даав гаднаас шүү дээ. Манад ер нь өөрөө үйлдвэрлэдэг утас ч юм уу, одоо товч ч юм уу, товч бол байхгүй. А утас гэх юм бол ноос утас бол байгаа шүү дээ. Тийм. А даав гэх юм бол Монгол ноос гэдэг компани бол Монголд ноосон даав үйлдвэрлэж эхэлсэн. А гэхдээ дотоодосоо бид нар бүх тэр даавыг авахгүй байгаа учраас одоо тэр нөгөө нэгж бүтээгт нэгж одоо тэр метр даав нь өндөр гараад байхгүй. Тэгээ тийм өндөр үнэтэй юм чи бид нар яаж юм хийх вэ? Тийм. А магадгүй бид нар уулна кластерчаад а одоо энэ оёдл хийж байгаа хүмүүс нь нэг одоо сизон дээр ч юм нэг удирдалтаа бид нар бүгд яг тэднийхээс одоо ноосон дааваа аваад яг тийм хувцаараа бид нар өнөөдөр дотоодоо бүтээгдэхүүн хийе гэх юм бол магадгүй тэднийх яг тэр даавны одоо энэ дотор ч одоо монголчууд ер нь мянгаад оёдлын газар оёдлын 700 компани тэгээд салон молон юм оруулахар 1000 болчихдог байхгүй. Мянган хүн, мянган компани одоо тэндээс татаавалт хийвэл үнэ буурах байхгүй тий. Тэгээ бид нар яг жинхэнэ яг 100% Монголд одоо үйлдвэрсэн даавгаараа юм хийж болж байгаа юм. Даанч тэрэн дээр ч одоо нэгдэх тий, нэгдсэн тэр менежмент хэрэгтэй, нэгдсэн тэр сэтгэлгээ тий, тэр хамтын ажиллагаа, урагшаа нэг алхах тэр юм хэрэгтэй байхгүй. Тэр нь байхгүй байгаа. Тэгэхээр тэгэл нөгөө сурагчийн форум дээр л нөгөө ноос тав яваад байгаа байхгүй. Ихэнх хэрэглэгчид ер нь тэгдэг л дээ, үндэсний үйлдвэрлэлээ дэмжмээр байдаг. А гэхдээ бас нэг жоохон үнэтэй байдаг те. Тэр чинь ер нь ингээл даваанаасаа л эхэлдэг юм биш үү? А одоо бид нар нөгөө манай одоо бид нар л ингэ ширхээр ингэ юм авч болоод байгаа боловч одоо урд Солонгос молонгост ч одоо ширхэг тавч гэж байхгүй шүү дээ. Хайрцгаар нь контейнераар нь ярина. Тэгээ нэг юм саваар нь ярддаг. Тэгээд тэр утгаараа бид нар нөх хизээ хэрэгж дуусгаа мэдэхгүй байж тэндээс чинь нэг хайрцаг тавч авахгүй шүү дээ. Тэр чинь 10 мянга 20 мянга нэг сая ширхэг тавч ирнэ шүү дээ, тий. Тэгээд хадгалаад ячдаггүй, үйлдвэрлэж байгаа цөв бараан цөөхөн, тий. Тэгээд тэр утгаараа ер нь бол юм жижиг сажиг юм Монголоос авдаг. Тэгээд тэнгуү чинь тэнцээ чинь тээвэр орсон байна, тухайн хүний ашиг орсон байна. Шат болгондоо нэмүүртэг шингэсэн бүтээгдэхүүн одоо нэгж бүтээгдэхүүн буюу түүхэлийг бид нар аваад дахиад нэмүүртэг шингээгээд зах зээл дээр гаргаж үнэтэй байхаас яах вэ? А тэгээд дээрэс нь хятадд үйлдвэрлэж байгаа юм чинь нэг хувцаас нэг ёоны л ашиг харж байгаа шүү дээ. Сая үйлдвэрлэж байгаа юм чинь сая цамд пудал гэж байгаа юм чинь нэг болноос нэг нэг ёон 2 2 ёон гэж 2 сая ёон шүү дээ. Тэгэхэд бид нар яах юм бэ 10 20 пудалг 10 пудалг гэх тээ. А гэхдээ бид нар энэ чинь тэр 10 20 пудалг тээ 20 30 дээл хийхин тулд энэ чинь түрээс төлж гин. А одоо тэр наран туул гэдэг юм уу, солонгос барааны материал гэдэг юм уу, тэрэнд маш олон хүмүүсээс даваа материал авч гин. Зээл төлж гин, тэний тэнд байгаа банкныхаа ажиллаж гин, энэ түрээс төлж гин, тэ түрээслэгч амьдарч гин, тэ хүн цалинжуулж гин, улсад татвар төлж гин гэдэг ч юм уу, тэ яг ингээд бодох юм бол нэмүүртийн шүлжээгээрээ эдийн засгийн суур ойлголтоороо үйлдвэрлэл нь ол зүг байгаад байгаа юм. Эндээс ч хувь хүн хөгжиж гин, ур чадварчж гин, ажил хийж сурж гин, хувийн сахилах батаа зохион байгуулалттай болж гин, олсон мөнгөөрөө амьдралаа удирдах сурч байгаа байхгүй. Зохицуулж. А тэгэхгүй тэгэл одоо ингээл нэг босон болоогүй нэг юм хальт хийгээл болиол те ингээд байвал болохгүй л те. Одоо манай Монголд яг л тийм систем аа тийм. Халамж, сүлжээ. Ерөөс ажил их хүн алдахгүй. Би ч бүр одоо Баян зүрх дүүрэг, Чингэлтэй дүүрэг, Сүхбаатар дүүргийн нэг хөдөлмөр халамж хилцээр дээр очиж бүр өсөлт өгсөн шүү дээ. Компани бүртгүүлээд хүн ажил давмаар байна гэд. Тэгээд байхгүй. Саржангаа зар тавиад ч байхгүй. Яаж ин цалингийн одоо голоод идэх юм эсвэл ачаалттай байна гэж үзэж байна. Манайх ч бүр айгүй хятад шүү дээ. Манайх бол нөгөө KPI буюу хувь хүний ур чадвар дээр суурилсан үнэлгээтэй хийснээр авдаг байхгүй. Тэгэхээр хүн үнэхээр өөрийгөө л голохоос цалин голохгүй ажил голж болохгүй байхгүй. Нөхцөл байдлаа ойлгоно. А ийм ийм тэдэнд төгрөгөөр хийнэ болж гинүү болж гин бүх зөвшөөрөөд тэгээд хийж байгаа нэг үнэлгээнүүд нь байдаг. Тэгээд хийснээр бүртгэл бид нар агуулах руу аваа авчдаг. Тэгээд хүүхд бол хүүхдээ зохицуулаад хүсэн цагт ярьж болдог. Тэр системээр нь бид нар хийж байгаа байхгүй. Би ч адилхан эмэгтэй хүн хизээ нэг цаг үр хүүхдтэй болно, амьдрал зохион тий. Тэгээд ингээд үр хүүхдээр нь эсвэл гэр нь тэр уулын орой дээр байгаагаар би хүний амьдралыг удирдах болохгүй байхгүй тий. Энд чи хэцүү шүү дээ ийм нарийнхан замтай тэгснэ хүн болгон машинтай тэгээд дид бүтс муутай уулын орой дээр л хүн амьдарч байгаа шүү дээ. Хотын бүр тэр цаана амьдарч байгаа шүү дээ. Автобусны буудлын хол. Тэгээд тэр хүн ажил дээр ирэхэд тулд өглөө 6 цагт гарсан ч автобус байхгүй шүү дээ. Тийм үстэй тий. Тэгэхээр тэр эмэгтэй хүний бас ажил амьдралыг ойлгоно. Би ч бас хүн энд нэгэн тал ажлын байр үүсгээд хүн цалинжуулах гад Монгол улсдаа татвар төлөх гэж байгаа юм бол би тэр хүмүүсийг амьдрах боломжоор нь аз жаргалтай, элэг бүтэн тий ажлаа хийгээд амьдрах тэр боломжийг л хангая гэж ер нь бол боддог. Тэгээд би ингээд бүх нөхцлөөр нь хангаад байхгүй. Ажил их хүн байхгүй. Ийм л нийгмийг л одоо бид нар энэ хэдэн жилийн хугацаанд л бүтээсэн байна. Бид нар гэж би бол биш л те. Манай төр. А за жишээ нь ингээд нэг шийдвэр гаргах төвшний хүн байлаа гэж бодъё. Одоо манайхан ярьдаг шүү дээ. Ерөнхийлөгч нь гэдэг юм уу, ерөнхий сайд нь гэдэг юм уу, салбарын сайд нь гэдэг юм уу. Тийм хүн байсан бол яг өнөөдрийн энэ төвшөнд одоо үйлдвэрлэгчд рүүгээ хандаад ямар бодлого баримтлаасаа гэж бодож чинь. Нэг 3 зөв алхам хийгээсэй гэвэл ер нь ямар 3 алхам байх вэ? Бюроос тэгж бодож үзэж байгаагүй юм байна. Бодож үзмээр л юм байна. Гэтэ надад бол ингэж харагдаад байгаа юм. Одоо яг үйлдвэрлэхээс илүү боловсрол эрүүл мэндийн салбар аюу чухал байгаа байхгүй юу? Манайхан болохоор зэрэг аюу сонин юм л хийгээд байгаа. Наад би юусоо гайхаад байгаа юм. Одоо нөгөө суур юм уу сайжруулаагүй жижил ингээл эн тент юм хийгээд юусоо ойлгохгүй. Нэг юм одоо ингээ ярих юм бол 21 аймагтай 21 аймаг болгондоо мөнгө төсөөл чинь. Тэгээ нүгэн мөнгө нь олигтой ч биш жоох тий. Тэгээ хаана таана ч хүрэхгүй. Ямар ч нэгдмэл ойлголт байхгүй. Хөгжил гэдэг юу өөр ойлгох юм? Хүн болго өөрөөр. Ерөнхийлөгч хөгжлийг өөрөөр ойлгоно. Ерөнхий сайд өөрөөр ойлгоно. Азад дулмаа бүгд өөр. Тэгээ байшин бариалал хөгжөөд гэж ойлгоод, сургууль бариалал хөгжөөд энэ эмнэлэг бариалал хөгжөөд гэж боддог. Гэтэл эмчийн цалин олигтой биш. Тэ хандлага сэтгэл байхгүй. Багшийн боловсрал муу, хангамж муу ч гэм үү. Тэ суур юм шидээгүй жээж Байшин барихаараа л хөгжөөд байна. Эсвэл нэг юм эрүүл мэндийн салбар сайжраад байна гэж ойлгодог. Тэр энэ бол болохгүй байгаа даа. Аа тэгээд манай энэ Монгол дээр болохоор үйлдвэрлэлийн суур юмнуудыг ярих юм бол нэлээд олон юмнууд бол яригдана. Маш олон юм яригдана. Бид нар чинь ингээд үйлдвэрлэл хийнэ гэдэг маань бид нар худалдаа эрхлэгч шүү дээ бас тий. Худалдааны ч хуйлгүй. Нэг ширхэг худалдааны бүр бүтэн бие даасан худалдааны хууль байхгүй. Нэг 20 хэдэн дагалдах журам байдаг. Бид нар журам дагаж л бизнес хийж байгаа шүү дээ. Тэгээ ингээд нэг юм том компанитай түрээсийн гэрээ байгуулах гэдэггүүтээ худалдааны хуйлгүй шантаацтай. Менежмент төлөн, түрээс төлөн, тэгээд борлуулалтын хувьас дахиад хувь авах гэдэг. Гийм л орон бич шүү дээ бид нар. Одоо яг үнэнгээ л нэгдүгээр худалдааны хуйлтай болмоор байна. Яг энийгээ даасан, би даасан агентлагтай болмоор байна тий. Энэ юмнуудыг бүртгэлжүүлмээр байна. Энэ татврын асуудал бол хүнд байна уу? Яг үнэндээ. Тэгээд одоо жоохон хүндэл байгаад байна. Яг ингээд яриул бас зөндөө юм байна уу? Ер нь манай Монгол шиг бүх компаниудаа ХХК гэчихэд яг адилхан татврын бодлогоор явдаг орн байхгүй шүү дээ. Одоо гарааны бизнес гэж яриад байна. Одоо манай Монгол гарааны бизнесийг чинь бас арай өөрөөр ойлгоод байгаа юм билээ. Уул нь чинь бас өөр оронд бол өөрлөгдөх юм билээ. Манад болохоор их сургуулийн доор эрдэмт шинжилгээний ажилтан оюутнууд нийлээд ингээд байгуулсан байх юм бол гарааны бизнес гэдэг статус өгчөд байгаа байхгүй. А тэгтэл одоо бид нар Mobicom Corporates гэл тэгсэн араас нь ХХК тий. Тэр чинь бол болохгүй л дээ. Тэгэхээр адилхан Mobicom ч адилхан татвар үйлчилж яадаг. Хөөх юм уу жидүү чинь надад одоо бизнесээгээд 3 жил болж байна. 2 жилд нь ковидтай байсан. Ийм хүнд ч адилхан татварын нөхцөл үйлчилж яадаг. Тэ? Тэгээд тэгэхээр бид нар бол ерөнхийдөө шаш чатандаа ер нь энэ боломжуудыг гаргамаар байгаа. Бичил бизнес дээр ямар татварын нөхцөл явах юм? Жижиг дунд дээр ямар явах юм, тэ? За гарааны дээр нь ямар явах вэ? Арай өндөр түвшинд нь ямар болох юм? Групп компанид ямар явах юм? Охин компанид ямар явах юм, тэ? Тэгэхгүй болохоор одоо ингээд нэг гинт гинт айгуу гой гой хуулиуд батлан тэр хууль нь хизээш бидэрт нөгөө наалддаггүй. А тэгээд тэр нь болохоор одоо ингээд нэг нүүтийн тухай хууль янз бүрийн юм гарангууд нэг том групп компани орцоолгон дээрээ баргаж нэг тусдаа компани байгуулаад татвар сөнгөлөгдөд идэх ч юм уу тийм ийм нүд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бол бид нар бүр яг нэг үгүй хэлэхэд бол ингээд үнэндээ юу ах хэвээр сайн одоо энэ хуулийн заалтуудаа сайн ажиллах хэрэгтэй байдаг юм. За дээрэс нь яг энэ ковидын цар тахлын үед бол одоо бид нар төрийн худалдаа авалт буюу тендерээр үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих хэрэгтэй байдаг юм. Би өөрөө нөгөө тендерийн мэргэжилтэй хүн учраас надад бол бүр энэ энийг энэстэй нэг хичээсэн ингэдэг хичээсэн гэсэн бол байдаг. Уул нь бол яг тендерийн тухай хуулийг арчлаад үзүүл ингээд суур юмн дээр бол айгу гой гойнууд байдаг л та. Үндэсний үйлдвэрлэл бол тэгэнд ингэ нэгээ те хөнгөлт мөнгөлтүүд ингээ байдаг. Гэхдээ тэр нь амьдрал дээр хэрэгжихгүй байгаа байхгүй. Одоо ингээд төрийн худалдаа авалтаар жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжинэ, мэмжинэ гэд ингээ хийдэг. Тэгсэр нэ тэр нь ерөөсөө амьдрал дээр хэрэгжихгүй байгаа. Тэр тэрийг яг бодлогын төвшөндөө л яг тэ хяналтаа тавиад яг тухайн албан шат болгонд нь яг тэр хэрэгжиж гин гэдгийг хянаад ингээ явах хэрэгтэй. Ер нь бол тэн дээр тухайн төрийн албан хаагчийн яг тэр захиалга одоо хийж байгаа тэр тендерээ зарлж байгаа одоо эрх бүхий албан тушаалтны сэтгэлийн асуудал ярьж байгаа. Сэтгэл буюу хандлага тий. Тэр хүн үнэхээр яг нөгөө үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж энийг ингээ худалдаа авалт хийх одоо өксөл байна уу? Эсвэл цаана өөр ашиг сонирхол байна уу тий? Тэрнээс бас юм байгаад байгаа. Тэгэхээр яриул бол нэлээд олон юмуд бол яригдах байна. За ямар ч гэсэн бид хоёрын одоо энэ ярилцлагыг бас тодорхой хэмжээнд энэ салбарт нь ажилладаг юм уу эсвэл одоо тий бас шийдвэр гаргах түвшин хүмүүс бас сонсож болох юм тий. Тэгээд үйлдвэрлэгчид чи ийм үг хэлж шүү, ийм сэтгэлдэлтэй юм шүү гэдгийг бас ойлгож байгаа гэж бодож байна. Энд одоо нэг юм харж байна. Энд бол зөвхөн нэг дэлгүүр биш, Coop Store гэдэг бас манада шинэлэг байж болох үс ийм төрөл энэ дэлгүүр дотор ажиглагдаж байна. Тэ энэ юу нь ямар давуу талтай юм бэ? Аа би бас аюух гоё уул нь бид нар нэг ингэсэн. Манай Монгол ч өөрөө үйлдвэрлэгч орн биш шүү дээ, импортлогч. За тэгээ олон улсын худалдааны байгууллагад элсчихсэн маш олон бараанууд хөнгөлтөө одоо тарифаа татварын хөнгөлтөө татварын үнээр орж ирдэг. Бид нар экспортлмоор байдаг. Адилхан л бас хөнгөлт эдлэн. Гэтэ экспорт чадахгүй байгаад байдаг. Тэрэн дээр төр ажиллахгүй байгаа байхгүй юу? Яг үүндээ амар хэцүү шүү дээ, тий. Тэгээд ингээд тэнгууд бид нар дээр ямар асуудал тулгарсан бэ гэдэг тэнгууд чинь бид нар үйлдвэрлээд идэг. Импортын бараа цогдоод байгаа байхгүй юу? Манай Монголын хамаг том шүлжээ дэлгүүр чинь бүгд импортлогч нар. Бүгд трейдингийн буюу худалдааны импортын компаниуд байхгүй юу? За тэгээд тэнгуүтээ тэд нар чи импортын бараагаа нэмээ ашгаад нэмээ зарна. Гэтэ бид нар тэнцээ чи бас юмоо зармаар байна шүү дээ. Тэнгүүд тэдний авдаг хувь нь мангар өндөр. Борлуулалтын үнийн дүнгийн 30%, тэгээд дээрс нь плюс дахиад нөөц шивэлдэг. Тэр чи яаж бид нар тэр импортлогчтой өрсөлдөх юм бэ? Импортын бараатай өрсөлдөх юм бэ? Хэцүү шүү дээ, тий. Тэгээ бид нар бол ботсон байхгүй. Ер нь бол тэр олон импортын олон чихэр дунд, олон лаан дунд, олон ундаан дунд Монгол бараа ялгарна гэдэг л маш их тэр хөөрхий тэр бараа хүрт тэмцэж байгаа байхгүй юу? Амар өвдөлт байгаа. Тэр лангуун дээр байгаа бараа хүртэл ингээд тэмцээд байгаа тийм л юм байхгүй юу? Тэгээ бараа эзэж өөрөө ярьж чадахгүй ш лангуун дээр тий. Тэгээ тэр импортын бараа чинь угаасаа маркетинг зарагдаг бол ална шүү дээ. Тэгээ бид нар хөөрхий ботсон нэг бөөнөрөө ярьж байгаад нэг 10 хэдүүлээ яриад одоо яг нэг өсвөлэл байдгийн. Ер нь хэдүүлээ үндэсний үйлдвэрлэгчдийн Хоршоо байгуулъя. Хамтын дэлгүүр байгуулъя. Тэгээ ингээд манай нэрийн дэлгүүр энд байдаг шүү дээ гэж хэлээ л да хүмүүст. Яа тийм төгөлдөр үнээр бид нар юмаа зардаг бай гэд. Тэгээ бас яг нээгээд 19 оны яг юунд 11 сард би яг Африк яваад тэнд өвчин тусаад толиор тусаад яг тэнд нээлтээр ирж чадаагүй. Тэгээ яг тэр хаалттай байх үед 11 сард нээсэн, үйл ажиллагаа явуулаад яг 3 4 сар яваал тэгэл ковид. Тэгээд ингээ байж одоо тэгээ ийшээ жижиг талбар руу оруулсан. Тэгээ бидний гол хүсэж байгаа юм юу вэ гэхээр зэрэг хэдүүлээ нэмэр түн шүлжээг хамтдаа үсгийе. Зардлаа хуваа тий. Аа тэгээд одоо ингээд түүхийдээ нэгтгэе. Татаа авалтаа нэгтгэе. Одоо сав баглаа бодол цагтаг байх юм бол шошгыг л өөрчилж штэ тий. Тэгээд бид нар тоогоо хэмжээг нэг хэсгчих юм бол үнэн нь буурчин. Одоо нэг хатаас нь жимс хийдэг эмэгтэй байлаа гэж одоо тэрний түүхийдийг чихэрний бурамхаа авахад арай өөр ингээд тий солонгорсон бүтээгдэхүүн гарна. Шигүүдэр шимээ архины спиртээр ариугүн одоо шимээ архитай ла одоо ингээд тий спирттэй тийм ла хэлээ дэлхийд ялгархлаа байхгүй юу гэдэг ч юм уу. Бид нар бол нэг анхандаа ер нь бол нэг Монголын үндэсний үйлдвэрлэгчдийн франчайз нээе гэж ярьсан юм. Амбиц нь лаг франчайзууд орж ирэл нэг давхрын бүх түрээсийг өсгөөл. Тэгээ тэрний хомборгонд нь бид нар ороод яваад штэ. Хэдэн том кофе шоп шопууд нэг нь нэгдэнгүүд нөгөөт нь хажууд нь нэгдэл, нэг нэгдэнгүүд хажууд нөгөөд нь орж ирэл өндөр үнээр зохиж юм хийгээд ангуу чинь нөгөө түрээс эздүүд чинь үнэ өсгөөл те. Тэгээ тэрний хохирогч нь бид нар ихгүй яг үнэндээ. Хөөх юм уу бид нар штэ. Бид нар тийм бил бин чинь байхгүй. Тэгээ бидний бодсон юм юу вэ гэхээр хэдүүлээ ер нь бол энэ франчайз болёо. Монголд бол франчайзын тухай хууль бол иргэний тухай хуулинд дээр хитгэн заалт бол байдаг. Би даасан бас хууль байхгүй. Тэгээ ер нь бол хэдүүлээ ер нь бол нэг юм франчайз хийгээд ер нь доктор авч үлжиж чинь л анхны Монголын франчайз шүү дээ. Яг албан ёсны офишл болсон. Тэгээ хэдүүлээ нэг үндэсний үйлдвэрлэгчдийн хамгийн анхны франчайзыг бий болгоё. Тэгээ хэдүүлээ дотроо кластер чи. Тэ экспортод хэдүүлээ хамтдаа зүтгэе. Мэдлэг ур чадвараа хуваалцъя. Нэг нэгээ хөгжүүлье. Тэ хол явгал олуулаа л явна шүү дээ бид нэр. Гэт бидний амбиц бол тэгээд кластер чинь гээд тошоогоо байгуулсан. Данч ковид одоо тэгээд бид нар энэ дэлгүүр мэлгүүр бас буулгах чинь. Одоо би бууж гин, манай энэ дэлгүүр бууж гин. Тэгээ бид нар ерөнхийдөө бол нөгөө борлуулалтын компани одоо манай тэр хоршоо бол борлуулалт үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүн түгээдэг борлуулдаг компани болгох чинь доо. Хоршоо болгох чинь одоо бол. Худалдаа бол одоо энэ хэсэгтээ бол явахгүй юм шүү дээ. Бид нар ч одоо тэгээд зөндөө өөр ширэнд орсон. Нөгөө нэг ковидаар заалгаад байгаа хичээл чи ерөөсө дуусаагүй юм биш үү те? Бид хоёр чинь бараг сайхан үе эхэлж гин гэдсэн арай болоогүй юм байна. Хоршоо чинь одоо энэний чи үүргээ бодоо ингээ бид нар биеинд хувааж байгаа байхгүй. Хоршооны тухай хуульч яг компани тухай хуультай адилхан хашиг аллагтай адилхан хуваадаг. Гэтэл яалчгүй хүний цалин түрээс те тэгэл анх тогтчлт одоо ингээл мөнгө зарцсан. Энэ болгон чинь тэгээд хуримтлагдчих явсараад нэлээх мөнгө болсон. Бас 100 хэдэн сая болсон. Одоо тэгээд дахиад энийг өөрсөндөө хаагаал өөртөө тэгэл төлөөл одоо. Аха. Одоо ковидын дараа маш олон бизнесүүд арай нэг юм шин төвшөнд гарч ирж штэ зарим нь. Одоо ер нь ковидтой ковидгүй танхимын сургалтаас илүү зайны сургалтууд яваад эхэлчлээд ковидоос болоод хүргэлтийн компаниуд илүү төгөлдөрчөөд ирлээгээд бас нэг юм сайн талууд байна л да тий. За Маярагийн хувьд ковидоос авсан одоо сайн тал нь юу вэ? Одоо ер нь энэ үе цаг үеэс эхлээд дараагийн шатанд ямар байдлаар ер нь цаашаа явъя гэж бодож байна? Тий. Ер нь бол бүх компаниуд ганцхан Монгол гэлтгүй дэлхийд дахинараа захимжиж байна л да. А энэ одоо үйлдвэрлэлийн 4-р 900 ирчлээ гэдгийг бол одоо харуулж байгаа том тохио. Хүний хэрэг ер нь бол их бага болоод байна шүү дээ, тий. Зай барих хэвээр тий. Илүү захимжих хэвээр юм байна. Дата нэг чухал юм байна гэл энэ олон юм харж л байна л да. Тэгэд энэ олон нүсэр олон зардалт ер нь хүнд хэрэггүй юм байна гэдгийг бол ойлгож байгаа байхгүй. Тэгээ тэр ч утгаараа бас энэ дэлгүүрээ буулгаж байна. Үнэхээр бид нар сарын 7 сая 500 энэ түрээс тэр энийг дааж чадахгүй. Тэгээ угаасаа бас ингэ яриул дахиад асуудал байгаа байхгүй. Түрээсийн тухай хуулиа шинжлэх хэрэгтэй манай Монгол. Давчгүй хүчин зүйл гэж заацсан. Тэгсэр нэ тэрэн дээр нь яг түрээс мөрөөс зогсоон богсон гэж хоёр тал тохиролцож гэрэн дээр бичээгүй бол давчгүй хүчин зүйл гэдэг нэг гой заалт байдаг. Манай хуулийн одоо ажилтнгүй хуулийн фирмтэй гэрээгүй учраас тэгэл нөгөө яг нийтлэг гэрээ тэгэл ганц хоёр юм өөрчлөл гэрээ байгуулчихна. Тэгээ асуудал үүсэнгүү чинь давчгүй хүчин зүйл гэдэг чинь хоёр тал харилцан ойлголцоод юу яхал юм бол түрээс нь зогсоо бусдаар зогсохгүй юм билээ шүү дээ. Одоо цар тахлын үеэс хойш түрээс нь зогсоогоос бол маш олон асуудалд орсон хүмүүс байгаа. Миний эргэн тойронд ч байна, би өөрөө ч байна. Тэр ер нь бол түрээс давчгүй чинь зүйл гэдэг маань яг түрээс зогсно гэж бичээгүй л бол зогсдгүй юм бэл. Тэгэхээр бид нар бол одоо ковид гэдэг зүйл бол суураасаа Монгол улс маш олон зүйлийг шинжлэх, цэвэрлэх ёстой байна гэдэг бол би бол одоо өөрийн биеэр мэдэрчээд байгаа. А манай яг төр зэсэг ойлгож байгаа юм мэдэхгүй л байна л да. Би Маярагийн маркетингийг яг энд онцлмоор байна л да. Маркетингийн хувьд ер нь бас нэлээд онцгойтой. Зүгээр л манай бүтээгдэхүүн гоё шүү. Эсвэл Манайх үндэсний үйлдвэрлэл шүү гээд ахаасаа бас арай өөр үн цэнтэй маркетинг явуулаад байдаг те. Танай маркетингийн ер нь гол мөн чанар нь юу юм, онцлог нь? Маркетингийн алба байхгүй хөрхий. А за. Жижиг үйлдвэрлэгчийн угаасаа нөгөө юм тийм штэ. Захирал нь. Захирал нь одоо маргааш түрүү нөгөө гадаад цэвэрлэх, хог цэвэрлэсэн штэ. Би цэвэрлэн штэ. Хогоо би өөрөө цэвэрлэн шалмаалаа. Яг энийг бол угаадгүй. Манай нэг худалдааны зөвлөгөөд угааш. Би өөрөө үйлдвэр мүлдвэрээ нөгөө офс мofс бүх юм цэвэрлэдэг. За тэгээд ер нь бол нөгөө юу л юм бэлээ. Өөрөө бүх юм ингээ хийж чаа нэг талаараа хэцүү ч гэсэн маш их юм сурж байгаа гэж хэлсэн шүү дээ, тэ. Тэрэн шиг маркетингийн мэргэжилбүр нэ маркетинг одоо бас их суурьтай болоод байгаа. Ер нь бол одоо ингээл Pinterest ч юм уу эсвэл Google-ээс ингээд зав зайндаа ер нь маркетинг яаж хийдгийг те, янз бүрийн юм уншина. Тэгээ ингээд дими ингээд юм скролдоо л Facebook хард суух сонирхолгүй болсон. Ер нь цаг хугацаа жоохон үнцэнтэй байлах тийм дуртай болчтой юм байна. Яаж игээл нэг өөртөө хэрэгтэй юм уншдаг тийм болчтой юм билээ. А тэгээд би бол яг үндэ тэр social influencer хүмүүст бол ер нь дургу. Манай Монголд яг инфлюенсер яг ингээ ярих юм ингээ миний нөгөө IQ яг өндөр. Тэгээ ингээ яг тэр сэдвээ ярихаар ингээ гараад идэг. Айгуу сонин штэ. Үнэхээр ийм хэцүү цаг үед ийм болчиход байх чинь ганц хавтлан л манлайлал хөөрхий ингээ тийгээгээд байна. Тэр одууд нь яагаад тэгдэг юм бэ? Тэ? Бүр айгуу сонин. Тэгээд яг инфлюенсер гэдэг юм чинь яг нийгэмдэр зөв манлайлал үүсгэдэг. Болохгүй юмыг ярьдаг, тэ? Зөв манлайллыг үүсгэдэг, уриал дууддаг, чаддаг байдаг байхгүй. Тэгэхгүй тэгэл өөрийгөө нөгөө од болгочвол тэр хүнийг улам од болоод, улам гоё болоод, улам хөөрхөн болоход нь би мөнгө өгөөл реклам хийл гэдэг бол шал утгагүй байхгүй. А тэгээд од хүн өмсгөөрөө юм нь гоё болчдөг. Тэр хүн би одоо итлак хүний авсан юмыг аваад өмсгөөрөө би гоё болж байгаа гэсэн үг биш шүү дээ. Энэ юм надад зохих уу? Миний мөн чанарт нийцэх үү? Миний ажил мэргэжил, миний одоо ертөнцийг үзэх үзэлтэй энэ хувцас нийцэж гэнэ үгүй юу? Тэгж л бодох хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй тэгэл нэг хүн лаг олонний танил хүн зураг авалтанд орчингууд лайк нь амар өндөр. Нөгөө модель зөдөл нь ороод мистэс нь орчингууд амар өндөр. Хинч мэдгүй нэг охин цэвэрхэн гоё охин. Дотор мөн чанар нь гоё, элдв бусын муухай явдал байхгүй. Би бол амар тийм хардаг байхгүй юу? Яг үнэнгээ л хэлье. Би бас нэг өөрөө үндэсний бас нэг бахархал төрүүлэх юм хийж байгаа хүн. Тийм яа одоо буруу зүрүү тийм явдалтай одоо юу гэдгийг нэг юм тийм хүмүүс өгдөн штэ нөгөө одоо амьдрал нь юм сонин монин эсвэл өөрөө их буруу үзэлтэй тийм юм дургу болж игэл ингээд нэг юм одоо нэг юм сайхан сэтгэл мэтгэлтэй зүгээр юм гоё дарах охин мохин тоглох зураг мурганд оруулах дуртай. Тэр нь надад илүү гоё идэг. Яагаад гэвэл зүгээр яагаад нэг охин ингээд нэг гоё хувцсыг өмсөөд ингээд харуулж болохгүй гэж те. Би бол яг тэр сэтгэлгээс ч бол жоох өөрөө ангид. Тэгээд би зурагтаар гарч байгаа юмд хуурдагдаад тэрийг авдаг ч юм бол би өөр биш байхгүй. Тэгээд энэ бас айгу буруу л та. Миний бас буруу байхгүй. Би хэрэглэгчдийг яг өөршгөө бодоод идэг. Хэрэглэгч нар бол тийм шин штэ. Зурагтанд, рекламд те ингээл тархиа угаалгаал олонний танил хүн юм авгуул, сторид бол тэрийн дуурайгаал яг тэр хүний угаасан шүдний огоо шүдээ шүдэнд яг тэр хүнийх шиг болохгүй штэ. Тэр чинь имплант штэ. Имплант тахгүй манайхаа. Тэ? Имплантыг харангууд аа тэр шиг аа ингээ те. Тийзээш тийм бол байдаггүй. Тэгээд яг нөгөө тэр тэрийгээ би өөрөө мэддэг учраас манай маркетинг бол болж игэл тэгж явдаг. Би сүүлд нөгөө нэг бас уянгаа гэдэг нэг охин яасан байсан штэ нөгөө тий. Уянгагийн тэр амьдралыг даван туусан түүх нь хүртэл гайхалтай. Би бүр үнэхээр бахархсан тэр хүний хувийн зохион байгуулалт тий. Тэр бие авч явж байгаа байдал ямар гайхалтай гэж. А гэтэл бид нар тэгш бус одоо оролцоо тий. Тэгш бус үзэмж ингээд байгаад байгаа учраас би бүр үнэхээр харуулъя гэж бодсон тий. Би бол уянгаа Монголд биш өөр оронд байсан бол тэр бүр дэлхийн хэмжээний одоо модель болсон явж байгаа. Ер нь одоо ингээд харангуут том том брэндүүд ер нь бол тийм болсон шүү дээ. Илүү нийгмийн хариуцлага руугаа байдаг. Реклам хийж ийн гэхээр нэг амар лаг лаг хүн тоглуулна болцсон тий. Ер нь бол тийм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр би бол жоон тийм байр суурьтай бүтээгдэхүүнээ ингээд болж игэл тайлбарлаж ер нь юм уу хийдэг тий. Ер нь энгийн даруухан зөв хүн тоглуулах дуртай, модель болох дуртай тийм байдаг. Тэгэхээр жоохон заримд нь хүрнэ, заримд нь хүрэхгүй. Гэтэ жоохон арай өөр байх гэж бодлоо үздэг. Яг л нэг юм нэг гоё охин тэл цэмцээ суугаал ингээл те. Тэр нэг жоо хим санагддаг шүү дээ. Тийм мөн чанар руугаал ойртчул болно амьдрал ингийн шүү дээ те. Тэгж л боддог шүү дээ. За хоёлаа чи үйлдвэрлэлийн талаар нэлээд ярьлаа. Одоо Азагийн талаар жоох яриа л да. Азаа бол өөрөө үйлдвэрлэгч. За тэр дотроо үндэсний үйлдвэрлэлийг одоо Монгол гэдэг энэ бас бахархлыг тий омгшлог гаргаж ирж байгаа үйлдвэрлэгч. Тэгээ дээрэс нь энтерпренеур сэтгэлгээтэй ийм эмэгтэй. Хоёлаа чиний цагийн зохион байгуулалтын талаар за тэгээд дээрэс нь 3 асуултыг товчлаад асуучих. Цаг зохион байгуулалтын талаар асууя. Айгу олон бэрхшээлүүдийг даван туулсан байж тээ. Тэрийг даван туулах хүчийг. За тэгээд дээрэс нь цаашдын алсын харааг. Ковид үеэр алсын харааг болсон гэж. Юм хаашаач эргэж магадгүй болсон тийм. Хаашаач эргэж магадгүй болсон. Яг өнөөдрөөрөө л амьдэрсэн гэж. Ер нь цаг дээр бол би одоо би бас өөрийгөө тэгж хүчлэгээ болиё гэж бодож байгаа. 24 цаг амжихгүй юм шиг тий. Юу ч юм хийгээд гараас юм гарахгүй юм шиг ингээд бачимдаал ингээл юм болгоныг амжуулах гал ингээд бүр маш их яарч амьдэрдэг. Алхахтаач яарна, идэхтэй ч яарад их амжил амжуулах гээд ингээ яваадсан. Яг ковид үеэр ингээд удаан ингээд юу ч хийхгүй ингээд байсан чинь бүр амьдрал утгагүй болоо тий. Тэгээ сүүлдээ би ойлгосон л да. Ер нь бол ингээд нөгөө одоо бүтээмжтэй одоо байх нь чухал болохоос ш яарч сандарч юм хийх нь одоо буруу юм байна гэд. Ер нь бол гэхдээ би болзоонд хүн намайг өрсөн ч би цагийн үеэрээ хардаг. Эрэгтэй хүмүүс ямар тэнэг хүүхэн бэ гэж бодлоо л да намайг. Гэхдээ би тэгээд яах юм бэ? Ажил төлөвлөсөн байж тэр хүнтэй хоол идэх юм тулж яаж би цагаа тэр өдрөө канселдах юм бэ тий? Өө боломжгүй энэ 7 хоногт боломж байхгүй миний цагийн хуваар ийм гэдэнгүүт ёо ямар төв гараа гэх. Шууд бараг болзоонд өргөцсөн өдрөө л хаягдчихсан шүү дээ. Тийм тэгээд ер нь бол хувь хүний цагийн хуваар цахилгаан бат бол нэлээд сайн. Тэгээд ер нь бол бараг цагийн хуваараа харж бараг болзоонд явдаг. Яадгийн. Тэр нь бараг шулуун. Дими зүйл цагаа зөвөрөх дургу. Тэгээ цаг одоо ер нь хүн энийг л ойлгочих хэвээр. Цаг хугацаа бид нар цаг хугацаанд л амьдарч байгаа шүү дээ. Нэг амар мөнгө төгрөг те их бидэлтэй биш шүү дээ. Энэ бид нар цаг хугацаа зарцуулж тэр их мэдлэг олж авдаг. Эсвэл мөнгийг олж авдаг. Эсвэл цаг хугацаа зарцуулж бид нар халамж авдаг. Юмыг мэдэрдэг байхгүй те. Хүмүүс одоо би цаг хугацаагаа хүмүүс заруулж би мөнгө олдог. Хүмүүс ч гэсэн энэ цагаа зарцуулж мөнгө олдог те. Цаг хугацаа бол маш үнэтэй. Бид нар ингээ шаал дими зүйл ингээ цаг хугацаа зарцуулаад те. Ингээ Facebook үзэл өө тэр тэгсэн гинэ тэр тийм хувц өмсчжээ тэр тэгж амьдрдгийм байлээ гэл те. Нэг тийм бол биш. А ер нь цаг хугацааг илүү өөртөөгөө ажиллах, өөрлөгөө өнгөх оюун бодлоо зэгслэх тэр зүйл дээр байх хэрэгтэй юм байлаа. Тэгээд ер нь бол төлөвлөгөөтэй, маш их төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Уул нь бол би жилээр нь ч юм уу ингээ сараар нь улирлаар нь ер нь ингээ барагцаалаад энэ жилдээ би нэг ингэчэндээ гэдэг юм хийгээд тэгээд нэг 7 7 хоногор урд ингээ шахаад явдаг байсан юм. Одоо тэгтээ юу тэгж чадахгүй байгаа. Үнэнгээл л нөхцөл байдал айгүй эвгүй болсон. Яаж ч магадгүй бүр яаж ч магадгүй. Байм соно би бүр арайч амьдрал ийм ингээ шуурга шиг ингээд би ихнээ ингээ шуурган дунд амьдрдаг ч гэсэн арайч бүр ийм амар гэж бодоагүй. Тэгээ одоо бол ингээд алсын хараа мараа гэхээр ингээд одоо баг хүнтэй суудаг юм уу дөө. Тийм л юм боддог болж байна. Аа тэгээд ер нь бол маш их бүтээмжээр суурилсан байхыг одоо илүү үзэж байгаа. Тэгээд өөртөө илүү их цаг гаргая л гэж бодож байна. Яг цагийн хуваар бол бугуусаа л байна. Одоо тэгээ өглөө мөглөө цаг мага ажиллаа төлөвлөж мөлөлдөг байсан. Одоо жоохон тэгэл төлөвлөгөөний дагуу юм явахгүй ш. Тэнгүүт нэг яг ингээд төлөвлөсөн багт ковид мовид гэл нэг тэр хүн маань ковидтой болж молцсон. Тэгээд аяар хийсэн. Ойр автомобиль ойр автомобиль гарч орохгүй гэл ингээл те. Онлайнаар уулзчих гэл эсвэл ханиад манад хүрсэн гэр хүүхдэн тэгчлээ гэл. Айгу сонирн байна. Нэр бидний энэ цаг үе нэр айгу сонирн. Сүүлийн 2 жилийн бидний амьдралыг хулгайлчлаа шүү дээ ковид. Бүр яг ингээ амьдрсан үгүүд амьдраагүй. Яатсан мэдгүй айгу сонио. Тийм л шүү дээ. За тэгвэл хоёлоо брендийн алсын харааг яриад өнөөдрийнхөө нэвтрүүлгийг дуусгая. Одоо би бол харснаар миний ойлгодог байснаар бол зөвхөн ийм нөгөө үндэсний хэв загвартай хувцас байдаг юм уу гэсэн чинь өдөр тутмын бас олон хувцснууд байд юм байна. Тэгээд ингээд янз бүрийн хэрэгсэл, аксессуарнууд байдаг юм байна. Тэгэхээр бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр гэдэг юм уу брендийн алсын хараа ер нь хаашаа чиглэх вэ? Экспорт л харж байгаа. Ер нь бол яагаад вэ гэхээр ийм байгаа юм л та. Манай Монголын зах зээл жижигхэн. Бид нар дотооддоо их алдцдаг байхгүй. Тэгэл би нэгээл өмнө нь унгаагаал, би нэг унгаагаал ингээд идэг. Миний бол бодлол нийлээд хамтдаа цаашаа экспортод чиглэе. Тэ? Яг тэр гадны хүмүүст ингээд яг таалаг одоо таалагдах тэр бүтээгдэхүүн хөгжлийг хий, тэ бүтээгдэхүүнийг хөгжүүлье. Бөөнөрөө би бол тийш ингээд дангаараа яваад чадахгүй шүү дээ. Тэр бүтээгдэхүүн хийж амжихгүй байхгүй юу? Тэр хүчин чадал нь байхгүй. Тэр мөнгө нөөц болцоо нь байхгүй. Тэгэхээр одоо миний хүсэж байгаа юм одоо би энэ жилдээ багтаад хамтын үйлдвэр нээлгэж бодож байна. Ямар ч гэсэн би энэ худалдаагаа дэлгүүр бол болиё. А энэ үйлдвэрийн байранд одоо сар болгон хүн 7 сая 500 төгрөг хөгжиж түрээсэн те. Тэгэхээр энэ мөнгөө би зээл аваад үйлдвэр нээе, хамтын үйлдвэр нээ. Хамтын үйлдвэр маань юу вэ гэхээр зэрэг одоо нэг хамтын офсууд гэж ярьдаг шүү дээ хүмүүс. Яг тэр хамтын офс шиг хамтын үйлдвэр суур тоног төхөөрөмжүүд нь байж. Одоо нэг хүн юм хийх гээд өөрөө нөгөө одоо ингээд түрээслээл, юм түрээслээл талбай аваал те. Ингээд явахгүйгээр манад ингээд бүх боловсруучч нь байж гэн те. Эсвэл дизайн байж, эсвэл дизайнер хүн манай загвараа өгч болно шүү дээ. Тэрийг бид нар эсгээд ойчж болж гэн те. Зураг авалтыг хийж болж гэн, худалдааг нь онлайнаар хийж болдог. Нэг тийм хамтын үйлдвэр нээх гэдэг юм. А тэгээ ер нь одоо ингээ подвалдч байд юм уу, хуваараа юм хийдэг газарч байд юм уу, тэ тоног төхөөрөмжтэйгээ ирээд нийлээ сууж болно. А эсвэл өөрийгөө авч ирээд манай дээр сууж болдог. Нэг тийм 500 м квадрат том ажлын үйлдвэр нээн гэсэн амбицтай бол байгаа. Одоо энэ жилийн миний төлөвлөгөө. Одоо энэ жил дууслаа. Дууслаа, тэгэл өрөндөө баригдаа. Гэтэ яах вэ, болно. Одоо толгоогоо сайн зараа гэс мөнгө олоодох юм гэж. За. За, баярлалаа. Тэгээд подкастын маань цаг бас энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдөр бид хамтдаа Маяра брендийн үүсгэн байгуулагч, аз жаргалтай, маш гоё аз жаргалтай. Гэхдээ юм дандаа аз жаргалтай байдаггүй. Бас яг бодит үнэнийг хамт хуваалцлаа. Тэгээд эндээс маш олон эрч хүчийг авсан байх гэж бодож байна. Тэгээд ярилцлага урилгыг маань хүлээн авч оролцсонд баярлалаа, Азаа. 500 м квадрат үйлдвэрт нь дараагийн удаа хоёлаа нэвтрүүлгээ хий. За, тэгье. Орж нөгөө юм гоё нэвтрүүлэгттэй, ялангуяа эмэгтэйчүүдээ дэмжиж ингээд гоё контент хийж байгаа юм байна. Тэгээ эндээ ингээд намайг тоогоод оруулсан маш их баярлалаа. За, тэгээд манад ажилд орохыг хүсэж байгаа эмэгтэй байвал холбогдоорой, манайх руу чатлаарай. Тэгээд нэвтрүүлгийнхээ төгсгөл бас нэг зүйлийг хэлье. Одоо үнэхээр нөгөө ковидын нөхцөл байдал бол хэнийг ч гэсэн дайраад өнгөрч байгаа ийм үед ялангуяа манай подкаст, манай контентын зүгээс үндэсний байж болно, үйлдвэрлэл эрхлэгч эсвэл бизнес эрхлэгч эмэгтэйчүүдээ бас дэмжиж байгаа. Тэгэхээр та бүхэн бас нэвтрүүлэгт оролцох боломжтой, бидний бас хүсэлтээ илгээх боломжтой шүү гэдгийг энэ ташрамд дуулгая. Ингээ бидэнтэй хамт байсан баярлалаа. Дараагийн дугаараар эргээд уулзъя. Баяртай. За, баяртай. Нэвтрүүлгийг дэмжигч Модхон дэлгүүр.